хүүхдүүдээ Бамбрийн YouTube хуудсандаа нэгдэж Монкарт хүүхдийн киногаа хүлэн авч үзээрэй. Хүсэлийг ирсэн шамтрахгүй Хүсэл мөрөдийн хон төлөө рагша Харах үйс үдрийг табан тонч Гэрэл нарны цүхандтаа Сэд бэ үндүл түргүүд Супер батран байж ядна Ганшиг дүлзэх бидний нүхөрлөө Монкарт ядулдийн төлөө рагша Сад бардаг табан тулч бүгдэг ядна Хүрдэн цэг хэцгардуу Хэцгардан бид бүгэд хүргэд бидэн бай Монкарт хүсэд мөрөөдөөд зөрдэн түлөө Урэштэм үтхэй олдан хурдлаа Домоглүүгий хүчийг сирэцхэй мөрөөдөөд хүсэр дүрэн Шэн юрдүн цүүр урэгша Монкарт Зи хувирал гарч ирсэн нь. Одоо л цаг нь ирлээ дээ. Энэ удаагийн хагас финалд Майкл ялах юм бол Джинтэй аврагын төлөө уралдах нэ. Гэхдээ ахтай хагас финалд хэн уралдах юм болоо? Харин ээ. Урилгаар ирж байгаа гэхээр их л хүчтэй хүн байхаа да. Их хүчтэй хүн гэв үү? Уралдаан ихэлтэл цаг байна. Бүгдээрээ явж хоололцоход ирцгээх үү дээ. Тих юм уу? Трэ-трэ! Ка-ка! Гэхдээ Куби хаччихсан. Харин л дээ. Энэ хайрд нэг газар юм идээд сууж байгаа юм биш үү? Трэ! Ох, энэ тасганы бовн зөөлөн шаржгансан амттай юм аа. Мэнтэ. Ой! Гүй хааша харж явах байгаа юм бэ? Чи чинь Изабел уу? Бала юм аа, ядаж байхад. Хүлээж бай! Хүлээгээд бай! Монкарт, энэ бол Мангсуудын уралдааны карт унаж уралдаг мото спорт. Мегароид болон хувирч, ялагч болоорой. Драка, яваарай! Чи наана зогсохгүй юу? Энд юу нь яах гэж ирсэн бэ? Можа, бэрэр! Тавиачтай! Ядаргаатай амтан бэ? Изабел! Чи наана зогсохгүй юу? Юу вэ? Чи одоо хэн бэ? Гоёч байна. Дахиад Сенаг хулгайлах гэж ирсэн үү? Чамд ямар хамаатай юм бэ? Хамаатай шүү. Тэр чинь миний найз. Дуугүй бай. Юу ч мэдэхгүй юм байж. Ийм юм байх гэж.
Дахиад миний хэрэгт битгий оролцоод бай. Одоо болиоч. Манай өндгөр яагаад байгаа юм бэ та нар? Өчлөхлээ. Уцаад үг юу? Өндөг. Нана зөкс. Хөх, хөргөөгч байна. Яа. Болгоомжтой. Яа. Хой. Итабель, чи зүгээр үү? Би зүгээр ээ. Нөгөө охин зүгээр үү? Аа. За, ашигтай. Мэнти. Ингээд эмчилгээ хүртэл хэлгэсэнд уучлаарай. Багхан л бэрдсэн байна. Удахгүй зүгээр болчихно. За. Хоол бэлэн боллоо. Хөө хоол байна. Амтрахийнэ. Амтдаа дон. Төрөн гүнжтэй найз гэлэн байха. Жэнийг эртнээс таньдгүй. Үгүй. Сенатад анх уулзахдаа л хамтдан танилцсан. Тэгвэл саяхан юм байна. Тэгвэл Жин өмнө нь ямар байсан талаар юу ч мэдэхгүй юу? Яагаад ийм юм асуугаад байгаа? Энэ удаагийн хийх ажил маань гүнжтэн авч явах биш. Харин Жэнийг ямар хүн бэ гэдгийг мэдэх. Ямар хүн ээ? Драка бол уг нь Алдарт Баатар Кейти Мангас байсан юм. Гэтэл одоо Драка бас бомбок өмнө нь болж байсан бүхнийг мартаад Жэни Мангас болоод уралдаж байгаа шүү дээ. Тэр бол Кейти хүү болохоор л тэр үний юм болов. Алдарт элд болох лут элдэгч гэсэн Жэн үнэндээ Кейтээс хулгайлсан байвал яах вэ? Тэнийг юм ярга болол доо. Гин юу гэж юм хийх юм? Дестро эзэнтэн Жэн гүнжийг хуурч байгаа гэж бодоод байгаа юм. Тийм байх ёсгүй. Би тэр хүүд итгэдэг. Би ч гэсэн Дестро эзэнтэнд итгэдэг. Тийм үү? За тэгвэл салхины авраг шалгаруулах тэмцээний хагас финалын 2 дахь хуралдаанаа эхлүүлье. Эхлээд гарч ирэх тамирчин бол Майкл Вайт. Мөсөн дайралт хийдэг онцлогтой тамирчин Майкл Вайт. Харин мангас нь ёо юм. Түүний өрсөлд өгчөн манай уралдаанд тусгай урилгаар оролцож байгаа тамирчин бөгөөд одоо гарч ирэх болно. Тусгай урилгаар оролцох тамирчин их хүчтэй байх та. Өрсөлдөгч нь хинж байлаа гэсэн ах ялагдахгүй. Энэ энерги чинь. Тэр хүн чинь. Манай тусгай урилгад тамирчин бол Витэл Баскервилл. Түүний мангас нь Данкен. Нууц тамирчин нь энэ байсан хэрэг үү? Маш олон тэмцээндээр ялалт байгуулж байсан тамирчин хагас финалд оролцож байна. Сая хагас финал гэсэн үү? Тийм ээ. Би чамтай өрсөлдөнө. Өмнө нь хожигдсан хариугаа одоо авна. Би хамгийн хүчтэй хүнтэй л өрсөлдөнө. Хагас финал мэт бол цагийн гарц. Юу? Надтай өрсөлдөх дараагийн хүн хэ юм бэ? Хагас финалын эхний уралдааны ялагчийг хэлж байна. Би байна. Тэлээ. Жин хэст миний бие чамтай өрсөлдөнө. Чи чинь Кейтийн хүү юу? Сүнсний хотод юу болсныг мартаагүй үстэ. Тэгэлгүй яах вэ? Дараа уулзахтаа өршөөхгүй гэж хэлсэн үгэч гэсэн мартаагүй.
Кя. Та хоёрт хамтд нь уралдана. Энэ бол эцсийн шат шүү. Битгий сагсуурад бай. Энэ бол уралдаан. Надтай уралдмаар байгаавал эхлээд майклыг ялчхаад ир. Тийм шүү. Хамгийн гол нь би чамайг буулгаж авна. Кя. Нэгтэй юм аа. Та нараас би өөр зинданах гэж хэлсэн л баймаар юм. За яах вэ? Миний жинхэнэ чадварыг сайн харж угаарай. Даркан. Зэт, хувирал. Даркан. Даркен зэт хувирлаар хувирчихсан байна. Даркен гэв үү? Мангас нь хувирчихсан байна. Зэт хувирлаар хувирч чадах мастрын төвшний тамирчин ч гэсэн маш ховор. Үнэхээр хүчтэй хүн ирсэн байна да. Хоёрын эсрэг нэг шүү. Одоо гомдолгүй үздэй. Хуй, жин яагаад тэнд байна аа? Салхины арга шалгаруулах тэмцээний сүүлийн шат хоёрын эсрэг нэг хэлбрээр үргэлж жилж байна. Жин болон Майклын баг Вителийг ялж чадах болов? Аа. Дахиад тэрэндээ уралдах болсон хэрэггүй аа? Их сайн хэрэг байна шүү. Монкарт машин асла. Билдээ. Эхэл. Трака, яваарай. Яа, ухрах хэрэггүй шүү. Намайг жаахан хөгжөөгөрөө дөө. За, Даркан. Нэгдүгээр бүлгийн 33 дугаар анги төгсөв.